Бусад газрууд байгаа нүүрсний хулгайл өврийг илчлэхэд шударгаар ажилласан гэж үзэж байгаа. Энэ хяналт шалгалтын тухай хуулийн дагуу нотлох баримтын сонсгол хийхгээ 4 сард улсын хурлд энэ тухай санал тавьхад хууль хяналтын байгууллага зөвшөөрөхгүй байна гэдэг нэрийдлийн доор энэ төр хорооны үйл ажиллагааг гацаасан. Гацаасаар байгаад одоо хугацаанд дуусан гэдэг үндслээр тэр нотлох баримтын сонсголыг хийгээгүүд харамсаж байна. Харамсаж байна. Энд бол олон одоо булхай л өөр илэрсэн. Тэр оптик гэрээ хөндөгдөөгүй. Гэмт хэрэг энэ замаар төрийн өмчийн эд хөрөнгийг завших хамгийн том лууврын скем энд байсныг энэ төр хороо илрүүлсэн шүү. Хамгийн наазахын жишээ гэхдээ одоо киний санаанд ч оромгүй юм байгаа шүү. Бид өнөөдөр Улаанбаатар хотыг утаагүй түлшээр хангана гээд энд хэдэн 10 тэрбум төгрөг энэ Улаанбаатар хотын утаагаа түлш зөрүүлж яах гээд 2-3 үйлдвэр байгуулад ингээ явж итэл Кятаас одоо утаагүй түлш авна гээд оронд нь нүүрс өгнө гэсэн ийм гэрээ хийсэн шүү дээ. Гэхдээ энэнийг ер нь юу гэж ойлгох юм бэ? Тэгээ энэ асуудлыг улсын хурлд оруулахгүй хугацааг нь хойшлуулсан энэ би бас их хардлт үүсгэж байна гэж бодож байна. Хардлт үүсгэж байна гэж бодож байна. Үнэхээр тийм шаардлагатай байх юм бол дахиад улсын хурл энэнийг хуулиндаа өөрчлөлт оруулчихэд энэ төр хорооны үйл ажиллагаа сонгох байсан шүү дээ. Одоо шинээр төр хороо байгуулах гэж байна. Энэ хөгжлийн банкны асуудал дээр төр хороо байгуулад зарим зүйлийг дараад зарим зүйлийг ил гаргаад тийм будаг шунга төрхөд өнгөрсөн ийм гашуун туршлага байгаа гэж би боддог. Гэлийн өнөөдөр шин төр хороо байгуулж ямар юмыг далдална? Ямар юмыг өнөөдөр авч үлдэх гээд байна гэсэн ийм хардлттай байна. Энэ нотлох баримтын сонсголыг яагаад хийж болоогүй? Гэтэл өнөөдөр хугацаагийн дуусчихад дахиад яах гэж төр хороо байгуулж өнөөдөр энэ нүүрсний асуудлыг хийх гээд байгаа юм гэдэг дээр би хардлттай байгаа. Энэ нүүрсний нотлох баримтын сонсголыг хийгээгүй төлөө өнөөдөр гам болд гишүүнийг бүх талаас барьж ицсэн. Гэм буруут нь гам болд болсон шүү дээ. Гэтэл энэнийг оруулж ирэхийг шаатуулсан. Энийг хугацааг дуулсан ийм одоо асуудлууд өнөөдөр энэ их хурл дотор байна. Байна. Энэ нотлох баримтын хэмжээнд олон гэмт үйлдэлүүдийн баримтууд олон улс төрчтэй холбогдсон. Олон юмнууд энд байгаа шүү. Энэ дараагийн төр хороо гэдэг байгуулагч одоо юу их гэдэг байгаа юм гэдэг дээр би их эргэлзэж байгаа. Бас их гайхаж байгаа. Ийм учраас энэ яагаад одоо та төр хорооны даргаа болоод яагаад сонсгол хийгээгүй одоо таатай л ягс. За сайн хөгийн Гамбатар шүү.